Sonun. Sonsukcunu. Sonsukcun. За энэ шүүхийн тухай хуулийг шинжлэх асуудлыг бол дэмжиж байгаа. Энэ бол зөвөө. Гэтэ энэ олон үг хэлж байгаа хүмүүсийн ингээд сонсоод тахлаар хууль захирдгуу 50 хүндээ үйлчлэдэг гэж баахан ярьцгаалаа. Тэгэхээр бидний одоо өнөөдрийн санаачлал хийх гэж байгаа хууль бол шүүгч нарыг одоо буруутгахаас илүү шүүгч нарт нөлөөлөл байгаа улс төрийн нөлөөллийг одоо хааж өгөх нь энэ хуулийн чинь гол амин сүнс гэж ойлгож байгаа шүү дээ. Тийм учраас бол ер нь ямар бэрхшээл амьдрал дээр энэ хуулийг хэрэгжүүлэхэд тулгардгийн яадаг эдгийг гэдгийг энэ шүүгч нарын үгийг нэлээд сонсох ёстой байсан юм аа. Тэгэлгүй одоо ингээд бид нар бол одоо онлын олон улсдач тийм байдаг, энд ч юм байдаг гэд одоо эрдэмтний үгээр ингээд хууль хийж байгаа. Тэгэ энийг бол бас эргэж харахгүй бол энэ шүүгч нарын үг сонсохгүй бол наачин бас л амьдрал дээр гараад хэрэгжихэд бас нэлээ хэцүү хууль болох үү дээ. Энэ юугаар харагдж байна вэ гэхлээр зэрэг бид өмнө байсан энэ эрүүгийн хуулийн хянан шийдвэрлэх, зөрчлийн хуулийг хянан шийдвэрлэх гэдэг баахан процессын хууль баталсан шүү дээ. Одоо энэ хуулийг чинь ингээд амьдрал дээр хэрэгжүүлэх жоо хууль хяналтын байгууллагуудад бол улам хүндрэлтэй болсон. Гүр хэцүү болсон. Бүгдээрээ мэдчихэе. Тэгээ одоо ийм хууль болчих юм биш үсттэй. Гой ярих бол амархан шүү дээ. Попрох хүндэр бол. Дараа нь яг амьдрал дээр яаж хэрэгжүүлэх юм бэ гэдэг асуудлууд айгүй чухал шүү. Тийм учраас бол энэ хуулинд бол зарим нэг тиймэрхүү төвөгтэй заалтууд бол нэлээд байгаа. Тийм ч учраас би энэ дараа нь заалт үрээн санал хураах үед бол өөрийнхөө саналыг хэлье гэж бодож байгаа. Ер нь бол онл ярихаас илүү амьдрал дээр одоо яг энэ хуулийг хэрэгжүүлж байгаа шүүгчнүүдийнхээ үгийг сонсож тэгээд яг юу нь болохгүй болоод ингээд энэ шүүх муухан харагдаад байгаа гэдгийг энэ хоёр ажлын хэсгийг ахлах. За дэлгэрсэн гишүүний санаа зовж байгаа шаардлагыг хүлээж авч байна. Ажлын хэсэгт шүүгч нарын төлөөлөл орсон. 5 шүүгч ажилласан. 6 шүүгч ажилласан ч юу ба. Дээд шүүхийн 4 шүүгч дав заалдах шатны анх шатаас гээд олон чухал саналууд тавьсаа хүлээж авсаа. За гарцаагүй хүлээж авахгүй байгаа нэг 2-3 л юм байна. Тэрийг тэр нь бол яг одоо шүүгийнхний одоо тэр эрх мэдлээ авч үлдэх гэсэн гол амин судсууд байгаа. Бус бүх сандлыг хүлээж авсан. За шүүгчийн сандл гэхээр л одоо бас би ч бас цагаархан л байж. Ажлаа бодоол ус орноо бодоол санал өгдөг юм байх гээл. Тэгэл тэр дотор ч жишээлбэл шүүгчтэй холбоо гээл нэр бариад ховын төрийн бус байгуулахын нэрээр энэ ерөнхий зөв сахилгын орооны бүрэлдэхүүнийг сонгон шалгуулах ажлын хэсэгт манай холбооны төлөөлөл бай гээл. Тэр нь одоо тусгагдаагүй ороогүй болохоор миний саналыг авсангүй, шүүхийн санал авсангүй гээл ярьж байгаа шүүгчд байгаа. Ер нь шүүгч хүн төрийн бус байгууллага байгуулж болдго юм уу? Энэ хуулиар хориглож байгаа. Тэгм улс төрийн шинжтэй үйл ажиллагаа явуулах нь хориглож байгаа. Төнгөт өөрийнхөө төрийн бус байгуулгыг одоо татан буулгах гэж байна. Би ер нь одоо бас улс төр хийж чадахгүй болчлоо гэж тэр заалтаа хүртэл асуулах гал барайл явж байгаа юм шүүгч хүртэл бай. Тэгэ чих олон сонирхол хүн зүтг юм биш үү? А гишүүдийнхээ саналд хүнсэтгэлтэй олон асуудал дээр бол бас буулт хийсэн. А яг энэ орж ирж байгаа ажлын хэсгийн санал маань бол үнэхээр үүнээс цааш ухрах хош болох боломж байхгүй гэж орж ирж байгаа. За дэлгэр сайхан гишүүн 1 минут. Би шилүүл юу хэлээд байгаа гэхээр зэрэг энэ заалт бүр дээр эргээд бид үг авч ярилцах байх л да. Гол нь бол одоо энэ сахилгын хороо зөрчил
болоод энэ мэрэгчлийн алдаа хоёр гэдгийг нэлээд сайн ялгаж зааглахгүй бол бас тэнд нэг улс төрчдийн төлөөлөл суугаад тэгээд нэг эргээд шүүх нь ажил хийх ч хэцүү байх ч хэцүү бас нэг ийм төвөгтэй заалтууд бас байгаа шүү. Тийм учраас л би энэ шүүгчнэрийн үгийг нэг сонсох ёстой юм байна лээ. Яг алийн мэрэгчлийн алдаа гэж үзэх юм. Энэ хууль нэг үрчлэн заах арга байхгүй шүү дээ. Тийм учраас бол энийг бас тун ялгаатай жишээ одоо шүүхийн ерөнхий зөвлөл нь эхэлж одоо шүүгчийн гаргасан алдаа мэрэгчлийн алдаа юм уу мэрэгчлийн алдаа биш юм уу гэдгийг ялгаж заа гэж ийж дараа нь сахилгын хороонд очдог ч юм уу энэ яаж хийх нь зүг зүгээр олон гишүүд санал болгоо уралдуулж дээр нь мэрэгжлийн хэлт тодорхой алдаа гэдгийг дундын хувилбараа найруулж янзлая гэдээ байнгаар хэлц хүйтнийн асуудлаа ярьж болох тийм байнгаар он дээр найруулж янзлсан байгаа нэг тавс дэлгэр сан гүшүүдж талцараа. За одоо хэрхэн гүшүүн жамингийн мухад